Йөө, бүксний л өвчин. Өчигдөр аавын телевизийн хамтыг хоёр удаа үздэг байж шүү дээ. За, яалаа гэж. Эхний удаадаа дэвтэр шалгаж муу дүн хараад. За, тэгээ хоёр дахь удаагаа яасан юм? Яах вэ? Тэр дэвтэр нь түүний өөрийнх нь 5 дугаар ангийн дэвтэр болохыг мэдээд. Өчигдөр чөлөөнөөсөө ирэхдээ хэн согтуу байв? Гэж жагсаалын өмнө түрүүч зандрангуй хашгирахад бүх цэрэг дув дуугүй нүдээ эргэлдүүлэн зогсно. Түрүүч ахин чангаар "Өчигдөр чөлөөнөөсөө ирэхдээ хэн согтуу байв аа? Би та нараас асууж байна." Нэг цэрэг урагшаа алхаад "Би нөхөр түрүүч ээ." Аа, сайн байна. Шараа тайлахаар надтай хамт яв. Бусд нь баруун тийш. Эрг алхаад. Гэр бүлийн хоёр маргалдахдаа чи хэвтэ тавраа тавраа. Би яа даварсан? Чамайг би мэдээгүй гэж одоо юу? Би яасан? Чи юу мэдсэн? Багахан шиг дээрлэхээрээ зүгээр. Би яа дээрлэсэн? Чи хэвтэ давраарай. Би яа даварсан?